UBS-ийн хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. За үргэлжлүүлэн кофе үе цай нэвтрүүлэг дараагийнхаа зочинтой үзэж та бүхнийг уулзцуулахд бэлэн болсон байна. За өнөөдрийн зочдоо танилцуулбал Мандах их сургуулийн нэгтлэн бодох бүртгэлийн сургуулийн захирал Нямбаяр, за Мандах их сургуулийн чанарын удирдлага зохицуулалтын албаны дарга Болормо болон за Мандах их сургуулийн агсан түвшний сургуулийн захирал Бурмаа нар өнөөдөр студиуд манд зочноор хүрсэн ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу? За мэдээч хэрэг Мандах их сургуулийн за Эрдэмтэн багш нар маань захирал ингээ хүрэлцэн ирсэн байгаа учраас бид бүхэн Мандах их сургуулаа бас үзэгч олондоо ерөнхий мэдээллээр нь танилцуулахын зөв болов уу гэж бодож байна. За 1992 онд анхны нэгэн эдийн засгийн өөрчлөлт гарсан анхны хувийн хвшлийн байгууллагууд байгуулагдсан цаг үед Мандах их сургууль маань 6 багш 60 гаруй оюутантайгаар үйл ажиллагаа эхэлжсэн бол өдгөө 30 жилийн хугацаанд бол нийтдээ 2000 гаруй суралцагчтай, за 120 гаруй багш ажилтнтайгаар мөн дөрвөн бүрэлдэхүүн сургууль, нэг салбар, за Мандах лицей сургууль ингээд татарсан өргөн хамт олон болон өргөцсөн. За энэ хугацаанд бол бид нар анх лээд нэг хөтөлбөртөө эхэлжсэн бол 20 гаруй хичээл сургуулийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Мөн 10000 гаруй төгсөгчдийг бэлтгэн гаргаж тэд нар маань одоо зах зээлд хувийн болон төрийн бүхшлийн байгууллагуудад амжилттайгаар ажиллаж байна. Тэгээд 20 гаруй хөтөлбөр маань магистрийн, докторийн, мөн бакалаврын түвшний хөтөлбөрүүдээс гадна хамтарсан олон хөтөлбөрүүдийг зэргийн бус одоо нийгмийн эрүүл тэр цэнт чадсан зэргийн бус сургалтуудыг мөн хөгжүүлд Монгол улсынхаа боловсролын салбарт бол хувь нэмрээ оруулан хөгжиж явна. Ийм төвхтэй сургууль юм. Мандах их сургууль гэхлээр одоо бид бүхэн ингэж боддог те. За математикта ингээл айгүй сайн тэргүүлдэг хүмүүс ер нь дандаа Мандах их сургуулийн төгсөгчүүд байдаг ач гэдэг юм уу. Одоо ялангуяа 10 жил сурж байгаа хүмүүс маань одоо тоондоо нэлээд сайн балаа Мандах их сургуулийг сонгоноч гэдэг юм уу. Ийм зүйлийг ер нь яг айгүй сайн мэддэг болсон байдаг шүү дээ. Тэгээ ер нь Мандах их сургууль яг энэ чиглэлээрээ сайн гэдэг. Тэгэхээр яг та бүхний брэнд хөтөлбөр нь яг юу байдаг вэ? Энэ тухайс дэлгэрүүлээ. Ер нь бол Мандах их сургууль маань анх ер нь үүсгэн байгуулагдсан жагсаа чанарыг бол эрхэмлдэг ийм сургууль байсан. Тэгээд бидний эрхэм зорилготч гэсэн одоо үндэсний болон олон улсын стандартад нийцсэн дэлхийн хөгжлийн чиг хандлагат одоо нийцсэн ийм чанартай боловсролын үйлчилгээ үзүүлнэ гэж бид нар эрхэм зорилготоо тусгасан. За мөн одоо үйл ажиллагаа явуулах хөгжих хугацаантаа бол чанартай сургалт, чадварлаг мэрэгжилтэн, ёс зүйн хариуцлага, оюунлаг одоо нэгдмэл байдал гэдгийг бол бид нар үндэсцүүлээ болгон хөгжүүлсэн байгаа мэн чанарыг эрхэмлдэг ийм гэдэг бол бидний брэнд чухал зүйл. Тэгэхээр мэдээж бидний үндсэн одоо нөгөө брэнд хөтөлбөр боיו нэгтлэн бодох хөтөлбөр маань нөгөө математик дээр суурилдаг учраас яалтгүй одоо математиктаа арай илүү чадварлаг гайг хөтөлбөр ингээд орж ирдэг байна. Шигшигддэг байгаа. Тэгээ нэгтлэн бодох хөтөлбөрийн одоо брэнд хөтөлбөрөөс гадна бид нар одоо орчин үеийн эрэлт хэрэгцээнд нийцсэн инженерийн чиглэлийн хөтөлбөрүүдийг мөн хэрэгжүүлж байгаа. Инженерийн цахилгааны инженер эдийн засаг, за тэрнээс гадна логистик менежмент, бизнесийн удирдлагын хөтөлбөрүүд бас одоо үйл ажиллагаа өргөжүүлээд хэрэгжүүлээд явж байгаа. Маркетинг, бизнесийн удирдлага, мөн санхүү, банк чиглэлийн хөтөлбөрүүд ингээд энэ хугацаанд хүрчээд өнөөдрийн байдлаар нэг 20 гаруй хөтөлбөр хэрэгжиж байгаа юм байна. За тэгээд манай хоёр ирсэн хүмүүс манд нэгтлэн бодох хөтөлбөрийн брэнд хөтөлбөрийн хадлаар манай захирал нэгтлэн бодох сургуулийн захирал ба дэлгэрэнгүй одоо сүвчтэй мэдээлэл өгнө. А мөн манай агсан түвшний сургуулийн захирал хамт ирсэн учраас энэ талаар бас ингээд дэлгэрэнгүй ярина. За танаас бас брэнд хөтөлбөрийн тухай илүү дэлгэрүүлэх гэж бодож байна. Манай нэгтлэн бодох хөтөлбөрийн сургуулийн хэрэгжүүлэлт одоо гол хөтөлбөр нь бол одоо манай нэгтлэн бодох хөтөлбөр гэдэг. Манай нэгтлэн бодох хөтөлбөр бол 1992 оноос хэрэгжүүлж эхэлсэн. За 30 гаруй жил хэрэгжүүлж байгаа. За олон улсад 2014 онд магадлал идэвхжилэгдсэн. Үндэсний хэмжээнд 3 удаа магадлал идэвхжилэгдсэн ийм хөтөлбөр байгаа. 2024 оны үед бид хөтөлбөрөө олон улсад одоо 2 дахь удаага магадлан идэвхжүүлэхээр тайлангаа бичиж илгээгээд олон улсын ACBSP гээд бизнесийн чиглэлийн хөтөлбөрийг магадлан идэвхжүүлдэг байгууллага байдаг. За тэгээ энэ байгууллагын шинжээчд маань одоо удахгүй нь 3 сарын 13-наас 15-нд манай сургууль дээр ажиллаад бидний бэлтгэсэн тайлан бүгнэлт өгнөлт өгөөд тэгээд одоо 2 дахь удаа магадлан итгэмжлэх хэсгээ шийдэх ажил хийгдэхээр үлээгдэж байна. Мөн үндэсний хэмжээнд бид одоо 4 дахь удаага магадлан итгэмжлүүлэхээр тайлангийнхаа бэлтгэл ажлаа хангаад явж байна. За ажил олгогчийн болон нийгмийн хэрэгцээ шаардлагад үндэслэн бид нэр сургалт үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд танхим болон цахим хэлбрээр хосолсон хэлбрээр сургалтыг явуулж байна.
Тэгээд одоо сүүлийн үед ажлын байранд суурилсан сургалт. За тэгээд одоо хөдөө орон нутагт яг нийгмийн хэрэгцээ шаардлагатай уялдуулж бид сургалтын үйл ажиллагаа явуулж байна. А жишээ нь одоо Өмнөгов аймагт нэгдсэн бод бүртгэлийн ажилтнууд дутагдaltaа байгаа судалгаа гарсан байдаг. А тэгээд Өмнөгов аймгийн засаг даргын тамгын газартаа хамтраад Өмнөгов аймагт яг орон нутагт нь бид одоо сургалтын үйл ажиллагааг явуулж байна. Тэрнээс гадна одоо ажил олгогчдын хэрэгцээ шаардлагыг хангасан ажилтныг бэлтгэхийн тулд ажлын байрны суурилсан сургалтыг одоо хэрэгжүүлээд явж байна. Одоо жишээ нь одоо Голомт банкн дээр манай оюутнууд мэн суралцаад Голомт банкны соёлд нь суралцаад төгсөх үедээ яг одоо Голомт банкны ажилтан албан хаагчид ямар соёлтой байх уу, ямар ур чадвартай байх уу, ямар хандлах төлөвшүүлсэн байх шаардлагатай юм. Тэр бүх одоо шаардлагад нийцсэн төгсөгч төгсдөг юм онцлогтой байгаа. Тэрнээс гадна бид одоо олон улсын хэмжээнд бас бусад ихцээд сургуулиудтай хамтарсан хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Энээс одоо онцлог хөтөлбөр нь бол CMA буюу за олон улсын удирдлагын мэрэгсэн нэгтлэн бодгоч гэж цол олгох сургалт байдаг. Монгол улсын хэмжээнд за IMA буюу Америкийн нэгдсэн улсад төвтэй удирдлагын мэрэгсэн нэгтлэн бодгочдын институтын гишүүн за хоёр байгууллага байдаг. Финсайт актем мандах их сургууль. Тэгээ Финсайт актем болон мандах их сургууль нь хамтраад за манай багш за тэгээд оюутнууд маань энэ олон улсын мэрэгсэн нэгтлэн бодгчийн зэргийг авахар бас суралцж байгаа. Одоо л бидний сайн мэдхин за бакалавр, магистр, доктор, хичнээн ангиуд гэл яг энүүгээр нь төлхөө сайн мэддэг. Тэгэл яхааргүй бүгд л одоо нөгөө танхим болон зөвхөн цахимаар хичээлдэг юм баг. Гэтэл яг ажлын байран дээр давхар суралцсангаа одоо кредит цагаа цуглуулаад төгсөх боломжтой гэсэн үг байна шүү дээ, тий. Энэ бол их том давуу тал юм биш үү, тий. Энэ бол яамнаас бас нөгөө ажлын байранд суурилсан сургалтын хөдөө. Ганцхан манай сургууль биш л дээ. Нөгөө эмзэн ангийнхан их сургууль тэгэл отгон тэнгэргээс сургуулиуд бас хэрэгжүүлж байгаа. Гэтэл манайх энэ жил эхлээд нэлээд ингээд амжилттайгаар 50 гаруй сурагч маань оюутан маань ерөнхийдөө ажлын байрны сургалтанд 4-р хүрсэн. Суралцаад одоо ингээд амжилттайгаар. Тэрний нөгөө давуу тал нь болохоор юун дээр ажиллангаа тэгээд бас манайхаас нөгөө кредитээ цуглуулна. Тэгээд төсөктөө одоо шууд хэрвээ амжилттай байгаа тухайн байгууллага одоо таалагдах юм болч гэдэг нь тухайн байгууллага авъя гэж хүсэлт гаргавал тэрэндээ шууд ажиллаад явах боломжтой гэж нэмж хэлэв. Ийм сургалтын хөтөлбөрийг бол хэрэгжүүлээд эхэлсэн. Тэгээ ер нь бол цаашдаа эгөө сайн өргөжүүлж хэрэгжүүлнэ гэж төлөвлөсөн байна. Мэдээж хэрэг одоо энэ том сургууль учраас хөтөлбөрийн хувьд маш олон дотроо задарж байна л да, тийм ээ. Тэгэхээр агсан түвшний хөтөлбөр маань бас ямар онцлогтой вэ? Энэ тухай бас ярих гэж бодож байна. За, мандах сургууль агсан түвшиндөө магистр, докторийн түвшиндөө за магистрт бол үндсэн 5 хөтөлбөр бол хэрэгжиж байна. За бизнес удирдлага, нэгтлэн бодох бүртгэл, санхүү, банк, даатгал гэсэн одоо индексээр мастрийн түвшинд хөтөлбөрөөр хэрэгжүүлж байна. За докторийн түвшинд бол бизнесийн удирдлагын чиглэлээр докторийн сургалтыг явуулж байна. За түрүүн бас Нямбаяр Захирал хэлсэн. За бид нар энэ сургалтаа бас онлайн болон цахим. За тэгээд одоо Монгол улсынхаа өнцөг булан бүрт одоо хурч боловсролын одоо сургалтыг явуулах чиглэлээр орон нутаг руу за говийн одоо та дөрвөн аймагт бол эхлээд бас ингээд онлайнаар яваад эхэлсэн байна. За агсан түвшний хөтөлбөрүүд бол бас их онцлогтой явж байгаа. За манай сургууль бол 10 гаруй гадаадын улс оронтой 2 дээр нэмэх нь 2 бакалаврын түвшиндөө за 1 дээр нэмэх нь 1 мастрийн түвшиндөө гэдээ одоо 2 хос дипломтой төгсөх энэ боломжууд бол бас нээлттэй байна. Та бүхэн хүсвэл бас тэгээ вебсайтаар манд зочлоод энэ хөтөлбөрүүдтэй танилцаж болж байна. За докторийн түвшиндээ бол бид нэр Америкийн нэгдсэн улсын International American University-гээ сургуультай бол бас 1.5-1.5 жилийн юутай хосолж суралцгаар энэ докторийн хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байна. За агсан түвшний сургуулиас бас нөө зэргийн бус сургалтын талаар сая Нямбаяр Захирлаас хэлж байна CFA гэх тэ. Манай сургууль бол бас энэ Их Британи, Умард Ирландын вант улсаар магадлан итгэмжлэгдсэн энэ Chartered Manager гэж CMI гэдэг тэ. Олон улсын одоо мэрэгшсэн
менежерийн цол олгох хөтөлбөрийг бол хэрэгжүүлээд за level 3 5 7 гэсэн түвшиндээ бол бас хэрэгжүүлээд эхэлж гэн. Өөрөөр хэлбэл Монгол улсад одоо анхны буюу ганцхан одоо магадлан итгэмжлэгдсэн байгууллага нь мантах сургууль бол бас болж байгаа. За энэ нь ямар очихтой гэхээр манай сургуулаар одоо суралцаад төгсөгчдийн диплом дээр албан ёсоор бол chartered management Management Institute юм бол одоо лого дарц дарагдана. Өөрөөр хэлбэл одоо олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшсэн одоо төгсөгч төсөж гинэ гэдэг ерөнхийдөө бол магадлагдчихж байгаа. За тэгээд юун дээр CMI-ийн бас зэрэг юм бас батламжтай, сертификаттай, дипломтой, өөрөөр хэлбэл 3, 6 нэгжлийн хугацаатай юм. Зэрэг юм бас бол сургалтууд бол явагдчихээн. За тэгэхээр ингээд нөгөө мандах сургууль бол бусад сургуулаас ялгараад байгаа зүйл нь бол энэ зэргийн бус олон улсын цол олох энэ сургалтуудыг бас энэ жилээс тийм ээ нэвтрүүлж албан ёсны одоо сувг нь болж байгаа бол би тэхүү маш таатай байна. Тэгэхээр яг харахгүй олон улсад ажиллахад бол чөлөөтэй болчихжээ гэсэн үг байна тийм ээ. Энэ сургалтууд маань үндсэндээ англи хэлээр за онлайн орчинд за дандаа одоо английн олон улсын нэртэй профессоруудын удирдсан энэ сургалтууд явагддаг. За тэгээд тодорхой нөхцөл одоо кредитээ хангаад тийм ээ энийг одоо биелүүлчих юм бол яг олон улсын цолхоо авах юм боломж ол нэгдэж байгаа. Тийм учраас одоо телевизэг үзээ сууж байгаа тийм ээ хувийн өөрөө өсөх боломжтой менежерийн төвшөнд тийм ээ карьераа нэмэгдүүлэх за тэр байтал бүр гүйцэтгэх захирлууд төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүд хүртэл одоо дэлхийн нийтээрээ сурдаг энэ том одоо сургалт сурах бол боломж бол монголчууд бид нарт эх орноосо суралцах энэ нээлттэй бас боломж бүрдсэн байгаа хэлэхтэй бол баяртай. За за тэгэхээр үзэгчдийн манд хувьд бол мандах их сургуулийг сонгуулаас ямар ямар томоохон боломжууд авах нь ялангуяа олон улс тал руугаа ямар том боломжийг олгож байна гэдэг нь бол за албаны их сургуулиуд яраанаас мэдэж авч байгаа гэж бодъё. Тэгээ мэдээж олон улсын магадлан итгэмжлэл за чанарын удирдлага гэдэг энэ зүйлүүд одоо та бүхний яраанд бүгдэнд нь л дурдахдаж байна л да. Тэгэхээр энэ талаар одоо бүр илүү дэлгэрүүлэх гэж бодож байна. Яг гэвэл өмнө одоо бид бас өөр ихтэй сургуулийнхаа ордогч юм уу те ингээд яхад яг энэ талаар Тэгтлээ нөгөө сайн ярдггүй бид бүхэн яг нөгөө мэрэгжил тал руу нэг төвлөрч ярддаг байсан юм байна. Гэтэл одоо нөгөө шал өөр баг дэлхийн хэмжээний зүйл ярих болж байна л та. Тэгэхээр энэ тухай бас дэлгэрүүлж өгөөч. Бид нар сая ингээл чанарыг бид нар ихэмэлдэг байсан. Чанарыг ингээд юу нэг хэрэгжүүлдгээ гэдээ ярьж байгаа. Гэтэл яг чанар бид нар чанартай сургалт явуулдаг гэдээ яриад байна гэдэг бол тэрийгээ яг нь батлан харуулах манайх ингэж байгаа шүүгээд мэдээж тодорхой хэмжээр баталгаажуулах нь бол зайлшгүй байх ёстой. Тэгэд энэ бол ер нь бид нар тэр оролцогч талуудынхаа сурчтынхаа өмнө байнг чанараа нотлон харуулж баталгаажуулах нь бид бол нүүр гэж манай хамт олон бол үздэг. Тэгэд энэ хүрээндээ зүгээр нэмжлэхэд бол бид нар олон улсын ISO 9001 2015 стандартыг 2018 онд хэрэгжүүлсэн. За ингээд боловсролын байгууллага хэрэгжүүлсэн анхны сургуулиудын нэг байгаа энэ стандартыг. За тухайн стандарт бол нөгөө бүтээгдэхүүн болон үйлчилгээний нэг юм чанарын менежментийн тогтолцооны стандарт учраас оролцогчдод илүү төвлөрч ажиллах ийм чиглэлтэй байдаг. За тэгээд энийг хэрэгжүүлснээр мэдээж чанараа зөв удирдах явна гэхээр бидний чанар бол өсөлт дэвшилтэй ингээд явж байгаа гэсэн үг. Тэгээд магадлан итгэмжлээс тусдаа гадна гэж байна. Тэгээд 2000 олон улсын байгууллагаас одоо стандартын байгууллагаас бол 2018 онд бол боловсролын байгууллага чиглэсэн боловсролын үйлчилгээний байгууллага чиглэсэн ISO 21000 гэдэг стандарт шинээр гарч бичигдсэн байна. За энийг тэр гарсан стандартыг аль болох одоо бид нар шинэ юм гарч ирвэл стандартаа тэр чанараа баталгаажуулахын чухал гэж үздэг бидний зарчим учраас тэр стандартыг 2020 онд ингээд хэрэгжүүлсэн байгаа. За энийг болохоор энтхийн Air Class гэдэг стандартын баталгаажуулт гэдэг компаниар ингээд анхны магадлан итгэмжлэг бол хийлгэж ирсэн юм байгаа. За энэ стандартын онцлог гэх юм бол энэ маань боловсролын үйлчилгээ үзүүлдэг байгууллагуудад чиглэсэн. А хэрхэн яаж одоо тухайн боловсролын үйлчилгээ үзүүлдэг байгууллагад удирдах юм бэ? Ер нь оролцогч, суралцагч болоод үр шин бүртгэгчд нь чиглэсэн тэднэрийн одоо үйл шаардлагыг хангасан. За тэгээд доктортой үйл ажиллагаа явуулах ийм чиглэлийг зааж өгсөн шаардлага шалгуурдаг ийм стандарт юм байна. Тэгээд альва байгууллага ер нь доктортой сайн хөгж эн банк хөгжих үндэс нь бол юу гэдэг вэ гэхээр чанартай байх гэдэг гол зүйл. Тэгээ чанараа баталгаажуулж харуулах гэдэг нь болохоор чухал зүйл гэдгийг бол олж харсан учраас энийг тогтмол хэрэгжүүлж ингэж яддаг. Сайтгээд хоёр манай энэ стандартууд бол ерөнхийдөө 3 жил орчим 3 жил болоод дахин дахин баталгаажуулт хийгээд байнгын ингэж явагчдаг юм уу гэдэг. За стандартын гол зарчим нь юу вэ гэхээр нөгөө төлөвлөөд
гүйцэтгээд хянаад хэрэгжүүлж сайжруулт хийж явах хэрэгтэй. Энэ үнсэн PDC гэдэг зарчмыг барьдаг. Энийг хэрэгжүүлснээр манай сургуулийн одоо макро төвшин ба стратеги төлөвлөгөөний хэрэгжүүлэх төвчнээс эхлээд багш ажилтнууд маань бүртэл үйл ажиллагаандаа төлөвлөлтөндөө төлөвлөөд тэгээд тэргээ яах нь баг хэрэгжүүл сайжруултыг хийгээд тухайн үйл ажиллагаа дүгнэлт хийгээд ингэж явдаг. Давуу талууд бол манай байгууллага бүр соёл болож ингэж хөгжсөн байж байгаа гэдэг. Тэгэхээр энгийн үзэгдэлтэй таатай юм. Ингэж баймт гэдэг. Энэ хэмжээг ирээч гэсэн нэг сургалтын хөтөлбөр маань гэсэн энэ дэр үндэслэгдээд ингэж сайжраад хөгжөөд явдаг. За стандарт юу гэдэг вэ гэхээр бас оролцогч талуудынхаа оролцоог байнга та нар фокуслж хараараа гэдэг. Тэгэхээр бид нар сургалтын хөтөлбөрийнхаа сайжруулт хийхдээ сая манай захирал дэрсэн тийм ээ ажил олгогчдийн шаардлага хэрэгцээ шаардлага бид нар байнга ингээд сонсдог тэднээс сонсгохын тулд яадаг вэ гэхээр байнга тэд нартай фокус уулзалт хийх ч юм уу сэтгэл ханамжийн судалгаануудыг авдаг тэднэрээ санд ондыг тусгаж ингэсчлэнээр ганцхан одоо манай сургуулийн нөгөө багш ажилтнууд биш нөгөө бүх оролцогч талуудынхаа ажил олгогчдийнхаа төгсөгчдийнхаа тэрл бүх хүмүүсийн сандыг одоо авч үйл ажиллагаандаа тусгаж хамтарч ингэж хөгжиж байгаа учраас үдийн хэмжээнд ер нь ингээд амжилттай явж байгаа гэж бол би юу гэдэг батдаг. За тэгэхээр сая бас хэллээ л дээ тийм ээ мэдээж одоо энэ сургалтын хөтөлбөрийг боловсруулж сайжруулахад одоо ажил олгогч болоод нийгмийн зүгээс за өөр суралцагчдын зүгээс ямар одоо санал сэтгэл тэдгээрээс одоо юу шаардлагатай нэгдгийг сонсож байгаа хөтөлбөрөө боловсруулдгаа гэд. Тэгэхээр яг нэг одоо нэгтлэн бодох бүртгэлийн хөтөлбөрийн сайжруулалтыг бас яг наривчилж ярих юм бол хэрхэн яг хөтөлбөрөө боловсруулж хийдэг вэ? Энэ тухай яг та захирлагын хувьд тодорхой мэдээлэл өгөхгүй юу? За баярлалаа. За манай сургуулийн хөтөлбөрүүд ер нь бүх хөтөлбөрүүд ижилхэн сайжруулалт байнга хийгдэж байх ёстой. Дэлхийн эдийн засаг хөгжиж байна. Технологийн хөгжил гарч байна. Хиймэл оюун ухаан гэж олон зүйлүүд ярилж байгаа үед бол байнга хөтөлбөрийн сайжруулалт хийх шаардлагатай болдог. За жишээ нь одоо манай нэгтлэн бодох бүртгэлийн хөтөлбөрийн хувьд бол одоо тодорхой давтамжтайгаар хөтөлбөрийнхөө зорилго зорилт болон суралцахын үр дүн байна. Уялдаа холбоо. За тэгээ суралцахын үр дүн хичээлийн хөтөлбөрийн суралцахын үр дүнгийнхаа уялдаа холбоо за хичээлийн хөтөлбөрийн олгож байгаа мэдлэг чадвар хандлагын за давхцал зэрэгт үнэлэлт дүгнэлт өгч тэгээ сайжруулах үйл явцаа явуулдаг. Тэгээд энэ ажил олгогчдын тэгээ нийгмийн хэрэгцээ шаардлага сонсох за тэгээд ажил олгогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн мэрэгжлийг бэлтгэхийн тулд бид нар ажил олгогчтойгоо за жилд 2 удаа ажил олгогчдын өдрлөг зохион байгуулад өдрлөгийн үеэр за ажил олгогчдын тавьж байгаа шаардлага шалгууруудыг бол сонсдог. Тэрнээс гадна бас жилд 2 удаа төгсөгчдөөсөө тэгээ суралцагчдаасаа ер нь оролцогч талуудаасаа сэтгэл ханамжийн судалгааг авч сэтгэл ханамжийн судалгааны үр дүндээ бас үндэслэнэ. Үүнээс гадна тухайн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа бусад ихтэй сургуулиудын хөтөлбөрүүд за тэр нь бол одоо гадаадын дотоодын за тэгээд харьцуулсан судалгаа хөтөлбөрийн харьцуулсан судалгааг бол бас хийнэ. Мөн одоо Монгол улсын одоо хөтөлмөрийн зах зээлийн за барометрийн судалгаа гэдэг юм. Одоо жишээ нь одоо 2023 онд хийгдсэн судалгаагаар 2024-ний хувьд за нэгтлэн бодгч мэдрэлтэнд одоо эрэлт хэрэгцээ байна гэсэн судалгаа жишээ нь гарч ирсэн байна. За гих мэтчлэн судалгаа шинжилгээнд үндэслэж бид бол одоо сургалтын хөтөлбөрийн сайжруулалтаа тогтмол хийж гүйцэтгэж байгаамаа. За мэдээч хэрэг үзэгчдийн зүгээс бол бидний ярилцаж одоо байгаа мэдээллийг түлхүү одоо ойлгож бас нэг сонгох гол одоо шалтгаанаа бас тодорхойлцоо гоолоо гэж бодож байна. Тэгээд одоо бол дэлхийн нийтэд хиймэл оюун ухаан гэдэг зүйл бол эрт хүчээ авчлаа шүү дээ тийм ээ. Зарим мэрэгжил хиймэл оюун ухаан та уялдаад хүртэл одоо ингээл яг ажиллах болсон байна. Тэгвэл яг энэ нэгтлэн бодогч гэдэг мэрэгжлийг бас одоо зарим талаараа за хиймэл оюун ухаан яг энэ зүйлийг хийчих чадах хэмжээний болчноо. Тэгэхээр баг устдаж үгүй болох мэрэгжлийн танд орж байна гэдэг ийм зүйлийг хүртэл ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаараас таад маань ямар санал сэтгэлтэй байна? За сонирхолтой асуулт асуусанд баярлалаа. За ийм зүйл бас яригддаг. За тэгэхээр миний хувьд бол за энэ хиймэл оюун ухаан нэгтлэн бодох бүртгэл нэгтлэн бодох гэдэг мэрэгжлийг орлох уу гэж асуувал үгүй гэж хариулна. За. За яагаад вэ гэхээр би бол одоо судалгаа шинжилгээнд үндэслэж ярина. За зарим одоо хүмүүс за нэгтлэн бодох бүртгэлийн одоо ажил үүргийнх нь нэг хэсэг болох одоо нэг данс хөтлөх
гээд одоо bookkeeping гэж ярьж байгаа. Тэр bookkeeping гэдэг ажил үүргийн хувьд бол за хиймэл оюун ухаанаар гүйцэтгэх тэр боломж бол гарч ирэх байх. Харин нэгтлэн бодгчийн ажил үүргийнх нь одоо гол хэсэг болох. Тэгээ стратегийн зөвлөх байх. Тэгээ байгууллагыг удирдахад оролцох. Тэр одоо чухал ажил үүргүүдтэй нэгтлэн бодгч цаг заваа зарцуулах тэр боломжийг бол энэ хиймэл оюун ухаан олгоно. Нэгтлэн бод бүртгэлийн гүйцэтгэдэг зарим ажил үүргийг хиймэл оюун ухааны тусламжтайгаар бол орлуулж болно. Харин одоо хүнтэй холбоотой хүний одоо өөрийнх нь ур чадвартай холбоотой, хувь хүний ур чадвартай холбоотой за тийм зүйлүүдийг бол одоо хиймэл оюун ухаан орлож чадахгүй. За хиймэл оюун ухаан бол одоо манай нэгтлэн бод бүртгэлийн салбарт нэгтлэн бодгчтой хэвд бол би маш сайнэр нөлөөлнө гэж бодож байгаа. За механик ажлууд бол хөнгөвчлөгдөн. Механик ажлууд хөнгөвчлөгдөөд тэр нь зарцуулдаг цаг нь багасаад ирэхээр нэгтлэн бодгчд маань илүү ач холбогдолтой байгууллагыг удирдах тэр нэг стратегийн зөвлөхийн үүргээ гүйцэтгэх тэр боломж олцсон нь бол илүү нэмэгдэнэ гэж бодож байгаа. Тэгэхээр энэ мэрэгжил бол яагаад ч устдаж үгүй болохгүй яг нөгөө эрэлт хэрэгцээтэй байдаг нийгэмдээ одоо шаардлагатай байдаг энэ мэрэгжил хэвээрээ л үтнэ гэсэн үгийг бол ойлгож авлаа тийм ээ. Тэгэхээр 2024 онд бол мандах их сургуулийн хувьд зөвлөсөн байгууллагаар одоо магадлалын итгэмжлэл хийлгэх гэж байгаа гэсэн энэ мэдээллийг авсан. Тэгэхээр та бүхэн энэ талаараа бас ярилцлагын төсгөлд бас мэдээллийг хүргэе гэж бодож байна. Тийм. Одоо нөгөө дотооддоо болон боловсролын магадлалын итгэмжлэлийн үндэсний зөвлөлөөр дотооддоо бид нар чанара баталгаажуулж Монгол улсын стандартуудыг хэрэгжүүлж байна. Энийн хажуугаар бас бизнесийн хөтөлбөр сургууль болоод байгууллага хөтөлбөрийн магадлалын итгэмжлэг ECBSB гэдэг байгууллагаар манай Монголын нэлийн 10 гаруй сургуулиуд нэг магадлалын итгэмжлэг гэсэн ер нь байж явж байгаа чиглэлээр. Тэгээд 2014 онд манай сургууль анх энэ ECBSB-ийн хөтөлбөрөөр сургууль болоод Нягтлан бодох бүртгэл банк санхүү гэсэн гурван хөтөлбөрөөр анх магтлуулж исэн. За байгууллага маань энэ магадлалын итгэмжлэлийн байгууллага маань 10 жилийн хугацаанд дараа дахин ингээд баталгаажуулалтын магадлалын итгэмжлэл хийдэг ийм одоо зарчимтай. За жил болгон 2 жил тутам акс төвчлийн тайлангаа хургуулж яваад одоо манай нэг 10 дахь жил болсон байгаа учраас одоо эх 7 хоногт буюу 3 сарын 13-наас 15-ны хооронд ECBSB байгууллагын шинжээчд ирэхээр ингээд тагшад ирсэн байж байгаа. Тэгээд эх 7 хоногт манай сургууль дээр нэлээд одоо үйл ажиллагаа явагдах юм 7 хоног болсон. Одоо ингээд 20 дахь баталгаажуултаа ингээд хэлгэж байгаа. Чанарын баталгаажуултаа хэлгэж байгаа. За тэгээд та гуравтайгаа ярилцаад мэдээж хэрэг мандах их сургуулийн тухай одоо мэддгүйсэн илүү дэлгэрэнгүй мэдээллүүдээ хүртэл авлаа. Одоо яг дотоо журам тийм ээ одоо хөтөлбөр арга хэмжээ гэдэг эдгээр зүйлсээ хэрхэн одоо оюутнуудынхаа сурах хүсэл эрмэлзэл толгуурлж хийдгийг ингээд маш олон зүйлийг бол мэдээж авлаа. Тэгээ мэдээж хэрэг мандах их сургуулийг сонгон суралцаа төгссөн за ичнээ ангаар суралцаж байгаа гэж маш олон оюутан сурагчид байгаа. Мөн одоо мандах их сургуулийг сонгоё даа гэж бодож байгаа одоо элтэн ерхий шалгалтаа өгөх гээд хүлээж байгаа эдгээр хүмүүстэй хандаж бас та бүхэн юу гэж хэлэх вэ? За баярлалаа. Сайхан асуулт тавилаа. За мандах их сургууль бакалаврын төвшөндө бол 12 хөтөлбөрийг тийм ээ. Агсан төвшөндө бол 7 хөтөлбөрийг. За ингээд ичнээ гэд нийлээ 20 гаруй хөтөлбөрийг бол хэрэгжүүлж гээд төрөө хэлсэнчлэн олон улсын хөтөлбөрүүд тийм ээ хамтарсан хос дипломтой тоглох төгсөх энэ одоо боломжийг бид бүрдүүлж гээд. За манай сургуулийн үүсгэн байгуулагч нар бол анхнаасаа чанарыг эрхэмлж ирсэн гэд та өөрөө ч бас сая чанар гэд нэлээ ярьлаа. Тэгэхээр бид нар чанарыг баталгаажуулж чанарыг ингээд чанарын үр дүнгээ хэмжээд одоо бид нар 5 дахь стратеги төлөвлөгөөнийхөө хүрээнд ажиллаад олон улсаар 2 дахь удаагаа үндэсний хэмжээнд 4 дахь удаагаа ингэж магадлан итгэмжлүүлж байгаа. За яагаад энэ одоо элсэгчдийг тийм ээ манай сургуульд ороочих гэдээ ингээд урайлж байгаа юм бэ гэхээр чанарыг эрхэмлсэн нэгдүгээр сургууль. За чадварлаг мэрэгчлэлтэн, ёсцөө хариуцлага нийгмийн одоо төлөө зүтгэх хүнлэг сэтгэл гэдэг одоо энэ ихийн концепцор нь бол одоо бид багш нар, төгсөгч нар, ажил олгогч тийм ээ суралцагчд гэдэг энэ олон оролцогч талын одоо би болгосон судалгааны үр дүнгээр бол бид нэр хөтөлбөрийг тасралтгүй сайжруулдаг. Тэгэхээр яг л одоо та мантрах сургуулийг сонгон одоо бакалавр, мастер, докторийн төвшөндө ичнээ ангид ч гэсэн элсээ суралцахад бол бид бүхэн та бүхэнд чанарыг бол
одоо амлаж чадчихээн. За тэгээд мөн олон улсын төвшөнд олон улсын одоо залуустай хөл нийлүүлэн алхах боломжтой сургалтуудыг санал болгож байна. За бас нөгөө энэ дээр түрүүн бас хэлхийг зорж исэн. Юу гэхээр нэ CMI гэдэг олон улсын мэрэгсэн менежер олгох энэ цол олгох энэ хөтөлбөр маань бас энэ зон Edu Tour гэд англ улсад одоо CMI сургалтыг очиод сонирхох нэг хичээлд нь очиж суух. За тэрнтэй холбоотойгоор одоо энэ Edu Tour-ыг бол хийхийг бас зорьо ажиллаж байгаа. Тэгэхээр та бүхэн Mantrix сургуулийн бүх төвшний хөтөлбөрийг сонирхож байгаа бол манай сургуулийн вебсайт Mantrix Edu CMN гэдэг сайт байгаа. За мөн одоо олон нийтийн мэдээллийн сувгуудаар манай одоо хөтөлбөрүүд тийм ээ манай онцлог тал ялгарх талууд бол хангалттай одоо мэдээлэл хүргэж байгаа учраас зорин ороод манай сургалтад татан танилцаарай. За тэгээд энэ одоо хичээлийн жил төгсөх тийм ээ ерөнхий боловсролын сургалыг төгсөх нийт суралцагчдаа бас сонголтоо оновчтой хийж одоо чанараа эрхэмлээрэй гэж уриалъя. За мөн манай мандах лицей сургууль байгаа тийм ээ ахлах төвшөндөө бас чанартай боловсрал эзэмшээ гэвэл бас шилжин ирж суралцах боломжтой. Ажлын байран дээр ажиллаа эрхэлж байгаа хүмүүс маань гэсэн төвшөнд маань гчнээ сургалтанд маань ирээд оролцоосай гэж ингээд урьж байна. За тийм мэдээж хэрэг оюутан сурагчид гэхээсээ илүүтэйгээр одоо бүх насныхан суралцах боломжтой гэдгээр мантахыг сургуулийн давуу тал бол маш олон байна л та тийм ээ. Тэгээ өөр бас суралцах хөтөлбөр байна уу? Маш олон хөтөлбөрүүд байна шүү дээ тийм ээ. За манай сургуулийн үед өдрийн хөтөлбөрөөс гадна одоо ичнээ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа. Өдрийн хөтөлбөрийн оюутнууд бол одоо 4 жилийн хугацаанд суралцдаг. Ичнээ хөтөлбөрийн хувьд бол 2 жилийн хугацаанд суралцаад нэгтлэн бод бүртгэлийн мэрэгчлэлтэн болох ийм боломжтой байдаг. Тэгээ үүнээс гадна одоо 30-аас дээш настай тэгээд одоо нэгтлэн бодох бүртгэл санхүүгийн чиглэлээр 5-аас дээш жил ажилласан боловч за бакалаврын зэрэггүй санхүүгийн тайлан дээр одоо 2 дугаар гарын үсэг зурх ирэхгүй тийм иргэд байдаг. Тэр иргэдтэй зориулаад бид нар бас нэгтлэн бод бүртгэлийн бакалаврын хөтөлбөрийг санал болгож байгаа. Хичээлийн жилээс хэрэгжээд эхлээд явж байгаа сургалт маань одоо ер нь бол хүмүүс айгүй таатай хүлээж авч байгаа. Өмнө нь яг нөгөө ичнээ хөтөлбөр чинь нэг бакалавр төсөөгүй байвал ингээд өөр дипломгүй бол эсэх боломжгүй шүү дээ. Гэтэл энэ хүмүүсийн хувьд маань тэгш байхгүй 10 жил төгсөн ч гэсэн одоо ингээд өсөх боломжтой. Ингээд аль болох одоо насан туршийн боловсролыг хэрэгжүүлэхийг бид нар сурахад өсөө нөгөө нас оройтдгүй гэдэг шиг тийм ээ. Тэрийг бас зорилгоо болгоод стратеги төлөвлөгөөнд тусгаад хэрэгжүүлээ явж байгаа шүү. Тэгээд манай тэр хөтөлбөрт бас суралцах боломжтой гэж бас хэлмээр. За тэгээд та бүхэнд маш их баярлалаа. Бидэнд маш олон үнэтэй мэдээллүүдийг хүргэлээ. Мандах их сургуулиудыг сонгох олон шалтгаанаа үзэгчд маань, сурагчд маань бол яг одоо тодорхойлчихсан зургийнхаа өмнө сууж байгаа л үг гэдэгт итгэлтэй. Тэгээд та бүхний ажил үйлсэд өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа. За ингээд үзэгчдээ өнөөдрийн манд кофе цайны нэвтрүүлэгт мандах их сургуулийн нэгтлэн бодох бүртгэлийн сургуулийн захирал Нямбаяр. За мандах их сургуулийн чандрын удирдлага зохицуулалтын албаны дарга Болормаа. Мандах их сургуулийн агсан төвшинээс сургуулийн захирал Бурмаа нар хүрэлцээж та бүхэндээ мандах их сургуулийн тухай мэдээллийг хүргэлээ. Үзэгч та бүхэн дэлгэрэнгүй дэлгэцэн даавар гарч байгаа утасны дугаараас болон мандах их сургуулийн вебсайтаас хүлээ авч за мэдээлэл сонирхорой гэж хүсэж байна. Ингээд үргэлжлүүлээ. Бэлтгэн хүргэдэг мэдээлэл нэвтрүүлгээ хүлээ авч үзээрэй.